Хоч харлын тэн аваад ийм чангалагч тише тоша, тише тоша. Тише шахат. Ни хавштык. Гэж үзээд. Энэ толгоо нь энэний харалтай. Чангалаад тэгээд илүү гин толгооныхоо энэ ийшээ гарсан том талаа доош харуулад дахиад нэг их чинь их нарийнхан байгаа та очроос дахиад нэг их чи тэг ингээд толгоогоо энэ талтай хэмжээг нь үзэхлээр болохгүй учраас дахиад жоохон татаад дахиад жоохон татаад одоо энэ харалтаа ирж байна. Хийхэд энэ толгойг энэ доор нь гарах. Энэ толгойнх нь доор нь гарах чинь зүгээр юм байна. Just choose.